Иргэн аа сургуулаа төгсөөд худалдааны байгууллагад менежерээр ажилд оржээ. Түүнийг ажилд ороход туршилтын журмаар 6 сар гарын хугацаанд хагас цалинтай ажилуулсан байна. Энэ хугацаанд үндсэн ажлаас нь тис өөр ажил хийлгэх, ажлын үзүүлэлтийг нь шударга бусаар үнэлэх, ажлаас хална гэж сүрдүүлэх зэргээр бүх талын дарамт чахалтыг удирдлагууд нь үзүүлсэн байна. Эцэст нь туршилтын хугацаа дуусмагц ажилтнаар өөрөөр нь халагдах өргөдлийг нь бичүүлжээ. Туршилтын хугацаанд ажиллаж байх хугацаанд бол бараг бүтэн 6 сарын хугацаанд орой 12:01 хүргэж гэртээ хайрдаг байсан. Дээрээс нь ерөөсөө бүтэн цалин ганц ч авч үзээгүй. Тэгээд илүү цагийн нэмэгдэх гэж ерөөсөө авч үзээгүй. Хадгалын зүгээс маш их дарамт шахалт байсан. Шинэ ажилтг ин гэдэг үүдээс ч юм уу. Тэгээд туршлагагүй гэдэг үүдээс ч юм уу. Тэгээд сүүлдээ би өөрөө ингээд өөрийнхөө хүсэлтээр ажиллаж чөлөөлөгдөх хүсэлтэй өгчээсэн. Үйлдвэрлэл үйлчилгээ төрийн албан гээд бүхэл салбарт энэ мэт ажлын байрны дарамт хүний эрхийн ноцтой зөрчлүүд үйлдэгцээр байгааг хүний эрхийн комиссийн гишүүд хэллээ. Судалгаагаар харахад ажлын байрны гадуурхал дарамтад эрэгтэй эмэгтэй хүмүүс адил өртдөг байна. Мөн үүнээс гадна гэрээт ажилчдыг илүү гадуурхадаг болох нь ажиглагджээ. Хөдөлмөрийн харилцаанд ийм байдал үүсэх нь тухайн байгууллагын дотоод соёл ажилчдын ёс зүйгээс ихээхэн хамаардаг байна. Тэгэхээр манайд ч жилд нэг 600-700 орчим хүнд л ирж байгаа хүний эрхийн үндэсний комисс. За тэрний 60% нь хөдөлмөрлөх зөвхөн хөдөлмөрлөх хэрэгтэй холбоотой гомдол. За тэрний бас нөлөөдгөөг нь ажлын байрны дарамттай холбоотой гомдол байгаа. Төсөвт байгуулгууд тэгээд дээр нь ялангуяа энэ 2020 онд орон нутгийн сонгуул болсонтой холбоотойгоор бас нөлөөдгөө асуудал нь энэ донд ороо явж байгаа. Өөрөөр хэлбэл ямар нэгэн байдлаар тэр ажлын байрны дарамтанд өртөх одоо тийм ямар фактор болж байгаа бохоо. Тэгэхээр энтэй холбоотойгоор бол нэг шаардлага, хоёр зөвлөмж, за нэг нь болохоор альбом бичих хэрэгсэн. Олон улсад ажлын байрны дарамтыг хүний эрхийн ноцтой зөрчил гэж үздэг. Тиймээс манайд хөдөлмөрийн тухай, эрүүгийн болон зөрчлийн тухай, төрийн албаны тухай зэрэг хуулиудад ажлын байрны дарамт гэдгийг өргөн хүрээнд оновчтой тодорхойлох шаардлагатай болжээ. Яг ажлын байрны дарамт үзүүлсэн тогтолт нь бол бид нар шаардлага хургуулж байгаа. Ажлын байрны дарамттай холбоотой та яг нарийн зохицуулалт 99 оны үе одоо үлчиж байгаа хөдөлмөрийн тухай хуулийн дээр бол байхгүй шүү дээ. Энд дээр яг энийг ажлын байрны дарамтыг ингэ шийдэн тэг шийдэх гэсэн наривчсан зохицуулалт байхгүй. Энэ төрлийн дарамт зөвхөн ажилчдын дунд байдаггүй байна. Зарим тохиолдолд дарга нарт ч хамаатай асуудал гэдгийг судлаачид тайлбарлалаа. Зарим нь бие дарга гэсэн үүднээс хандаж сэтгэл зүйн дарамтыг ажилчдаа үүсгэж дарангууллыг тогтоож эхэлдэг байна. Харин өөр нэг хэсэг нь хөдөлмөрийн мүлчлэх хэлбрээр ажлын байрны дарамтыг үзүүлсээр байгааг судлаачид сануулсаар байна.